Би Намсраагийн нэрмжит Улсын филармоны энэ сайхан хамт олонтой бас 6 жил ажиллаж амьдарсан. Миний бас маш олон уран бүтээлийн гараа энэ сайхан байгууллагатай, энэ сайхан хамт олонтой сашгүй холбоотой. Тэгээд мөн хамтлагийнхаа хувьд маш олон сайхан сонгодог бөгөөд Монгол концертуудыг бас Улсын филармоны тайзан дээр бид бүхэн ард түмэндээ хүргэж тоглож байсан. Тэгээд өнөөдөр энэ сайхан танхимаас энэ ярилцлагыг одоо эхлүүлж байна. Тэгээд маш их баяртай байна. Тэгэхээр өөртөө шингээд ярилцлага авнаас хоёлаа сайхан хуучлна гэж бодоод бас нэлээд ярилцлагын тэрэг үзтээ бид нараас биений мэднэ л дээ. Энд уран бүтээлийн тухай ярьж байгаа болохоор уран бүтээлийн зам гэдэг юм энэ зам руу яарж орсон тухай сонирхолтой. Хоёул эндээс яриагаа. Би сонссон. Сакс тоглодог, зурдаг энэ төр гээд. Яагаад гэдэг нь дуудаачийн юу энд юу мэрэгжлэр зорио. За баярлалаа гөрөө хаа. Тэгээд баг байхдаа бол ердөөсөө дуулдаг байсан. Урлагаас тис хол. Харин таны хэлдэг шиг нөгөө сакс тоглодог. Тэгээд бас уран зураг зурдаг тийм хүмүүстэйсэн. Хичээлдээ бол маш дур сонирхолтой. Хичээлдээ бол аягүй сайн хийдэг. Тэгэл хичээлээ хийчээд илүү цагаар нь байнга л заалан дээр сургуулийнхаа зааланд сакс тоглодог. Тэгээд манай 10 ангийн охтууд чинь Тархуул аймгийн шгшийг нь бүрдүүлдэг гэсэн шгшийг тамирчдээсэн. Би л хүүхэд байхдаа их л олон зүйлийг мөрөөдөөд их л олон зүйлийг өсөж тэмүүлдэг байсан. Эмч ч болно, тиймч хүн болно гэл аюух бодог байсан. Тэгээ хүүхэд байхдаа бас шүлэг яруу найрыг зохиодог. Яруу найрагч болно гэж нэг үздэг. Тэр үеийн яруу найраг шүлэг гэж юу ахав те жоох хүүхдээ тэгэл тийм л юм хүсэл эрмэлзэлтэйсэн. Гадны дууч төр жишээлбэл Селин Дионы дуунуудыг би их сонсдог. Бүх дуугийн цаажаар мэддэг байсан. Селин Дионы дуунуудыг дагаад туулахаар ингээд нэг сонир болоод ч байгаа юм шиг, болохгүй ч байгаа юм шиг. Гэхдээ яг болохгүйгүй л бас үгүй те. Ингээд нэг ер нь нэг жоохон төхөөт ч юм уу нэг жондуурын хавьяас чадвар байгаадсан бохгүй ингээд. Тэр бол надад нэг жоохон юм очих гэсэн л доо хүүхдээ хахад. Ямар ч лсэн дуучин болъё гэдэг өөрийнхөө зүрх сэтгэлд бол маш хатуу шийдсэн. Тэгээд гэрийнхэнд бол хэлж чадахгүй. Тэгээд конкурст хүртэл соёлын сургуульд орох хүртэл гэрийнхнийхээ асар их тийм шалгууруудыг тэмцэлтэй бас тулгарсан. Яагаад ч юм тэгэхэд их том зориг гаргасан шүү. Үнэхээр одоо л би яг тухайн үед гаргасан зориг шийдвэртэй хизээч харамсдаггүй. Юу тийм мөр илүү баяр жаргалтай байдаг. Тэгээд 2001 онд сайлуулгын сургуульд дүүрэн дулаачийн ангид ороод 2006 онд Монгол Улсын гавьч чичгийн дэд профессор очроод ирч орлогч хүний хөдөлгөөнөөр 2006 онд тийм төгссөн. Манай ангийн оюутнууд ер нь их жигдхэн их сайн сурагчид байсан. Тэгээд өстө жинхэнэ нөгөө анги дотор хоорондоо өрсөлдөөн гэдэг юм бий болгодог. Жишээлбэл би норма бэллинийг өвчмөн цохолч норма дөрөө нормаг ариг би бүтэн 3 сарын турш бэлдсэн. Зүүнийхээ амралтаар би амраагүй. Тэгээд төлдөр орчин ихтэл агшаагаач би амраагаагүй. Бүтээрээ 3 сарын турш бэлдээд яавал багш намайг ийм хүнд ариг хийжээш дуулахгүй гэдэг мэдчихсэн учраас тэгээд хамгийн анх энэ академик шалгалтын дээр нормаг ариг дуулахад манай настай багш нар бүгд гайхажсэн. Тэгээ ангид ороод ирсэн чинь нөгөө багш нар маань шалгалтаа хаяад манай ангид орж ирээд надад баяр хүрээ бүгдөө намайг тэрж үнссэн. Тэгээд тэр их хамгийн сайхан зүйл. Хамгийн миний амьдралын хамгийн том шагнал, хамгийн том хүндлэл, хамгийн том магтаал гэсэн. Багш маань их хөөрхөн намайг ингээд эхний шалгалтан дээр яг тэр шалгалтыг өгөх гээд орж ирж хахад би ингээ амар өвдцэн их зүү ингээл доглоол ингээл таягтай ингээл багш орж ирээ суусан гэж аахгүй чарлагш. Тэгээд би дуулаад ингээл дуусаад манай багш нар ингээл бүгдөө багшууд баяр өгсөн. Манай таяг маяга хайчвал миний араас гараад дагаа гүйцэн гэсэн. Тэгээ багш хөтлөөр тэрийг их сайхан ярьдаг. Одоо л ингээ бодож байхад миний зүрх сэтгэлийн тэр гүнд байсан, миний тэр зүрх сэтгэлийн даалд оршиж байсан тэр мөрөөдөлтөө би яг хүрсэн болоо гэж бодож байна. Сургуульд явахдаа бас нөгөө Эрдэнэ жаргалтай дуулж ирсэн юм уу? Тэрнийхээ гадаад ярьж. Эрдэнэ жаргал маань болохоор одоо манай voice group гэдэг би өөрөө нэг хамтлагтай. Тэгээд манай хамтлагийн гишүүн Эрдэнэ жаргал дээр бол нэг ангийн хүүхдүүд сайлуулгын сургуулийн тийм нэг ангийн хүүхдүүд. Тэгээд бид тэр айгүй олон жил дуут дуулаад сүүлдээ нөгөө тулгаатайгаар нэгдээд тэгээд voice group буюу voice opera group гэж байгуулад тэгээд одоо манай хамтлаг яг 11 жил болж байна. Манай хамтлаг ч анх 4 гишүүнтэй байсан. Тодорхой шалтгааны улмаас өнөр жаргал маань хамтлагаасаа гараад ингээл 2008 оноос voice гэж нэрээ өөрчлөөд уран бүтээлээ хийж байна. Voice гэдэг энэ хамтлагийг бол одоо ерөөсөө Монголын урлагт бол өөрийн зам хүртээ. Тийм ээ? Хүн ч хүлээж зөвшөөрнө. Анх та нарын нэгдсэн гэсэн байд. Яаж нэгдэг ингээд шийдэл гаргаж штэ. Тэгэхээр одоо дуучт бол ингээд одоо жишээлбэл би одоо сүүлийн үед дандаа госол уран бүтээл хийж байгаа штэ. Тэгэхээр нэг дуучин
3 бодог 4 тахилт ч юм уу нэг бүтэн уран бүтээл хийж штэ. Тэгэхээр тэрийг эсрэгээр нь нэг бүтэн бүтээлийг 3 хоолой 3 өргөнөөс нэгдэж яаж дуулж болох вэ гэдгийг анх бид нар сонирхсон л да. Тэгэхээр тэр нь их гоё санагдсан. Тэгээ олон сайхан уран бүтээл хийсэн. Таны бас их гоё дууссан штэ. Би тагаар ийм хамтлаг гарах нэгээл нөгөө анир дээр хоолойд орж явах гэж авсан гэдэг. Тэгээд шууд харин хурдан хүрсэн шүү үзэгч тийм ээ. Бид нэрийг тоож ингээд бас уран бүтээлөө гэж байсан одоо авторууд шүү дээ. Яалч нөгөө зохиолчд маань мундаг агуу хүмүүс учраас бид нар бас тийм хүмүүсийн бүтээлийг чадан ядан дуулж байгаа учраас хүмүүст л илүү хүрсэн байхаа гэж бодож байна. Voice Group гэж нэрээр 2008 оноос тэгээ Voice of Mongolia гэдэг нэртэй тоглолт хийсэн. Voice of Mongolia гэдэг нэртэй цомог гаргасан. Бас яг энэ нэрээр Voice of Mongolia-ч яг дуу захиалж хийлгээд клип хийгээд ингээд нэг ийм продюсинг юм явсан юм аа. Бид нар бүгдээрээ өөрсдөө ярьж байгаа. Энэ маань бол үзэгчдэд их хүрсэн. Тэгээд ер нь эх орондооч тэр элийн чандаж тэр манай хамтлагийн тоглолт болоход Voice Group, Voice of Mongolia гэдгээр л тоглодог. Манай Voice Group хойцлонгост болдог, Аршин солонгост болдог хаврын баярууд маш том холбоосон фестивал буюу бас тийм наадамд оролцож байсан. 9 өдөр дараалан тоглолттой, прогонтой бэлтгэл ажилтай ингэж яваад бид нэр гран при авчихсан. Тэр бол бас яг уран бүтээлч хүмүүсд маш том өгөр хэлж чадахгүй байна. Төсөөлөхөд ч аюу хэцүү. Маш том ийм бас сайхан зүйлтэй. Одоо мөрөөдлүүдийн маань бас маш том мөрөөдөл юм нэг. Надад Voice-ийн 3 их гоё харагддаг. Их тийм тэр 3-ыг яаж өвтөх аятайхан байдаг бол гэж бодсон бол тий. Батуулагч нэг сайдрах хүн шүү дээ тий. Их тийм хэлцийн дарга энэ тэр соёлын газрын дарга марга баймаар тий. За ингээ хариуцлагатай тэгээд энэ тий. Их өөр 3 характертай. Тэгээ их нийлэмжтэй байх тий. Ихэнх хамтлаг дууштай явахны санхүүдэрлэх ингээд мөнгө санхүүгийн асуудалтай муудалцтай юм байна л да. Бид нар нөгөө нэг тийм асуудал байдгүй. Тэгээд манай нөгөө Эрдэнэ жаргалт гэдэг энэ Voice Group юунаас олж таарнасан чи шашны мөргөлдөнөөс олж таа. Тэгээд би болохоор буддист, манай толгойлохоор христ шүттэй. Тэгээд нөгөө манай Сашкач бол хөмсгнүүд бас байхгүй шүү дээ. Өөргөө Аллах акбар гэдэг байхгүй. Тэгээд бид шашны мөргөлдөнөөс олж манай хамтлаг таарна гэж бусдаар бол маа тий ер нь бол тарахгүй л дээ. Тэгээд их сайхан найз нөхөрлөлөөс үдэж энэ хамтлаг байсан. Бас намар бидэд их сайхан Voice Group-ийн 10 жилийн зориулсан сайхан тоглолтыг бас бэлтэж байгаа. Би үл зөвхөн ховдоо зөвхөн уран бүтээлчний хувьд бодоход бол Otgonjargal гэдэг уран бүтээлчийн уран бүтээлүүд дандаа өсөлтийн гайхамшиг юмнуудыг бас ярих юмтай болсон цаг хугацаа гэж би ойлгоод байгаа байхгүй. Хязгааргүй. Миний нээс ган хуйгийн тийм ээ. Тэр чинь гегемозагийн шагнал авсан маш өндөр үнэтэй тасалбараар тоглогдож байсан. Монод өөрөг тэр гайхамшигтай. Тэрэнд жаахан дэлгэр анх санаачлан ханаас гарсан юм бэ. Тэгээд энэ хязгааргүйгээд монодоор 2хан гол дүртээрдээс 2 дуучин дуулдаг, тоглодог, жүжиглдэг. Тэгээд хөгжмийн зохиолч урлын гацтгалтай Бямбар гшин хөгжим. За тэгээд солин гацтгалтай гайг найрлагчийн бүтээл нэлээд том тийм 3 үзэгдэлтэй. Тэгээд өстэй олон тайзан дээр, олон коридорт шорон дээр өстэй бид нар бэлтгэлгээд 2 3 жил бэлтгэл гэж энэ дөр анх ихшгэлсэн. Игэн муза 2000 гаруй наадмын гран при шагналт. Хязгааргүй монопера Монголын театр урлагийг дэлхийд гаргахын төлөө. Би тэрийг үзэж ирсэн. Бид нар чи найзууд тэнд л би нөгөө Otgonjargal гэдэг дуучин анхаарсан байхгүй. Ямар их тийм доторт ямар их тийм живжиглэх орон чадвар бас тахгүй дуулгаасаа гадна. Ямар гоё юм бэ гэж. Эмэгтэй дөрийн шилдэг шагнад авсан шүү дээ чинь тийм ээ. Гайхамшигтай болсон. Тэр бол уран бүтээлд өндөр байр эзэлнэ. Энийг баг гэж ерөөсө бодож болохгүй шүү тийм ээ. Тий. Би тэгээд ягаад энэс ачлууд нэг асууж байгаа юм бол за алдарт анаад. Төр дэслэгчдэд тэнгэрийн цэрлэд ирэх. Найруулагч тэрийг нь альтлаас нь Otgonjargal-ыг анууд бодож харсан юм байна. Хөвзөө уран бүтээлийн том гавь шүү. Монголын түүхэн хатны дүр гэдэг утгаараач тэр сайн киноч болсон юм бол тийм. За маш баярлалаа. Нуу хатны дүрд бол яг тоглоно гэж боддог байсан. Тэгээд шүдэр цэцэгч зохиолч
шүдрэгч мань ураад пробонд би зөв хүндлээд очсон. Уурсан учраас хүндэтгээд манай гэрт ТV зоон чөлөөнийг сэтгүүлээжсэн. Тэгээ нүүрэн дээр нь юм улаан даашинцтай манай Отgonjargal зураг байжсэн. Тэгээ манай хүн энэ охин ч бас төстэй юм биш үү? Их сайхан биерхүү тэгээд юм Монгол төрхтэй. Тэгээд бас нэг хатан төрх гэдэг чинь бас нэг юм байна. Тэгээ энэ хүүхдийг бас дуудчихач. Ер нь яхаараа заавал дан жүжигчтэй сонгот юм бэ. Тунгалаг тамирын нөгөө доолгор тэгээд Эрдэнэ тэр чинь дандаа дуурийн театраас ер нь том найруулагч нар тохирох жүжигч олдохгүй бол дуурийн ягаан луггүй шүү гэдэг яриатайсан бэлээ. Ануу хатны дүрд ямар ч байсан манай жүжигчин доолгор тэгээд тэр жүжигийн гол дүр тоглосон Баясгалан Otgonjargal бас нэлээд дэвэн байсан. Тэгээд ерөнхий зураач гээд бүгдээрээ зөвлөлтөд кино баг манай нөхөр гээд бүгд зөвлөлтөд энэ ер нь Otgonjargal таарчих юм байна гэд тэгээд ингээд судалсан чинь бас гэгэ мозагийн шагнал авцсан нөгөө хөгжимд жүжигэнд бас тоглож ирсэн юм бэл. Тэгээд тэр шалгаруултанд муучгүй яг өөрийнхөө оролцсон байхгүй. Тэгээд нэг хитрхи тавилтгүй жүжигчин бас их чухал байдаг кинонд. Тэгэл анх утгааг авсан да. Мэдээж кино гэдэг чинь нэг талаас урлаг нөгөөдөөс өртөг зардал ихтэй бизнес том үйлдвэрлэл учраас олон нийтэд танигдсан байдал, үлээн шүрэгдсэн байдлыг нэгдүгээр харж үзсэн. За хоёрдугаарт бол харагдах байдал, нас шүдний хувьд ч гэсэн Ануу хатны тэр залуу интермэг насны тоглоход их тохиромжтой юмаа гэж ингэж бодсон. За гуравдугаарт бид нэг сайн таньдгүй байсан ч гэлээ гэсэн сонголт их зөв байсныг бол кино зураг авалтын явцад улам бүр таньж мэдсэн. Чи ганцхан минийх л байх тавилантай гэж мэд. Өрөөс тоглоно гэж бодог байсан гүрээ хатсан чинь 2 сарын дараа нь над руу уцтаад чи ингээд Ануу хатан тоглох болчлаа гэсэн чи ястаны толгоороо ингээд ястаны лантуугаар зөхөлж байгаа шүү дээ юм л. Кинон тоглохоор мэдсэн мөртлөө морь уун чаддаг байсан. Тэгээд хүн тэгээд зоригондоо ердөөсөө бүгдийг хийдэг юм лээ. Тэгээд трюклөө тэгээд нэг үзүүлбэрүүд шүү дээ. Тэр бүр сүултээ бүр хитрхийх мэрэгсэн. Яг л бүр хэд сайн зааж өгсөн. Бүр тэр морин дээр дахих морино газраа сум шуурах, газраа цэцэг нөгөө зүгээр л дахиан дондоо шуурах ч гэдэм үү. Мортогоо давхиж яваа баруун сулгаагүй эргэж хараад ном сум харуултаа сэлмээр байлтах. За мориноос зүгээр сойлт ирж унах энтрийг бол бид нар зүгээр маш сайн сурсан. Тэгээд маш сайн зааж өгсөн манай дасгалжуулагч манай каскадерүүд. Ном сум харуултаа ч гэсэн эрэгтэй жүжигчдээсээ илүү хол харавж байсан. Тэгээ өөрөө альва юмд их эерэг хандлагатай, их бүтээлч хандлагатай ямиг одоо зөв эерэг талаас нь хардаг юм дуучин юм болоо гэж бодоод ингээд шийдсэн. За бас нэг зүгээр санаа хэлэхэд бол Монголын кино урлагт тод одоо томруунаар дөрөө мөнгөсөн олон дуучид сайхан тоглосон байдаг. Тэгэхээр тэр залгамж халаач гэсэн манай Ануутан кинонд дэр үргэлж исэн гэж хэлж болно л доо. Би бүр хар өөрөөр бүр 5 цагт босоод номсон хараад бэлтгэлээ гээд явчихдаг. Тэрэндээ бүр ингээд азигт буюу нөгөө бүр ингээд бүр хитрхи ингээд хорхосоод бүр дуурлаад кино бүр нээлттэй эснийхэн дараа жилийн би наадам байцсраар харавж исэн. Бүр тийм дуртай болцаа. Одоогоор маш дуртай. Яг хатнаа хувцалчаад харахад бол надад яг л миний Раманда төрсөлсөн тэр хатантай ойролцоо санагдчихсан. Жүжиглэлтийн хувьд бол ерөөсөө муу тоглоогүй. Зүгээр одоо би эргээд киногоо засч янзалж болтгсон бол кульминац гэдэг оргил хэсэг. Тэрийг одоо илүү тодтогч зохиолдоо оруулаад тэгээд өөрийн нэг шавхсан бол илүү сайн тоглох ажил гэж боддیں۔ Түүнээс биш миний сэтгэлд өөр нийлсэн шүү. Ийм хиймэл тавилт байхгүй. Учраа шүү дээ. Ер нь нөхрийг минь ухаарлаач. Залуу учраас нөгөө зориг гэдэг юм чинь хүнийг аюулсаа хурцлалтай юм бэл. Тэгээд Ануу хатныг одоо би яаж тоглосон болдог гэж боддоо шүү дээ. Үзэхэд их сайхан зэрэгтэр нэ. Тийм бүтэн жил кино зураг авалт хийгдсэн. Тэгээд маш олон хүмүүс яг 600 уран бүтээлч оролцсон. Тэгээ мегмар төшигтэй тоглосон байх. Манай мегмар гоё. Тийм ээ. Ер нь зүгээр найруулагч ямар шийдвэр гаргасан. Ер нь Ануу хатныг аль талаас нь гаргахыг бодож ирсэн өөрөө. Би бол яг нэрмж би тийм ээ. Тийм байлгүй хаа. Дайчин зөрөгтэй гэдэг талаасаа гаргая гэж аяа хүссэн. Гэхдээ мэдээж ухаантай, тэгээд төсвөр төвчээртэй. Тэгээд яг зарим нэг зүйл нь надтай аяа ойрхон байсан. Америкийн Lionsgate компани одоо Ануу хатны киног Америк, Канадын зах зээлд зарах бодлуулах эрхийг аваад эрэлхэг гүнжигж Ануу хатны киноны нэрийг өөрчилсөн. Тэгээ эндээс юуг харуулж байна гэхээр отгоо бол одоо би бэлтрээ хөвчт гэсэн тэр одоо өөрөөс тэр дотоод сэтгэл мөн чанараас нь ундарч гарч байгаа тэр эрч хүчинч тэр гараа эвэрштэл
ном татаж явсан Баатарлахтны дүрийг бүтээсэн болов чадсан болов гэж бодъё. Anu хатны дүр яг үндсэндээ мэдхгүй яаж ч юм надад их ойрхон байсан. Мэдээч хэцүү зүйлүүд байсан. Дандаа нөгөө мундагчуудынхаа зөвлөгөө, яриа, дэмжлэг тэдний асах тэр сургаал номлыг бол аюух авчирсан. Түүхээч маш сайн судалсан. Арьсар олон ном уншижсэн. Тэгээд жижигсрэнгаа их гоё хэлсэн нөгөө нэг Отgonjargal зүгээр л миний охин зүгээр л үннийг л тавил. Нүд чинь бүдээ хэлж өгнө. Тийм учраас ерөөсөө драм, жүжиглэх юу ч хэрэггүй зүгээр сайхан үннийг л тоглож. Тэгээд надад канач сайхан болно. Тэгээ яг намайг тэгж яг өстө нэг уран зориг өгсөн. Жиг огч тэгж хэлээг бол бас ивэс шаагаад. Өөрийн чинь нүрийн шигтэй бол Монгол хотны нүр. За баярлалаа. Би яхан уран бүтээлийн тухай ярив. За сая одоо нэг клипийг уран бүтээлийн өндөр түвшинд авчирсан нэг юм хийлээ. Тийм ээ? Нэг доош уран бүтээл шүү ер нь бол. Заавал 100 дуутай бол сайн болдог ч юм биш. Энэ клипийг бас үнэхээр нээлт хийя. Тэгээд ийм сайхан клип хийсэн учраас бас сэтгэл зүрх догдолсон учраас энэ клипийг бас нэхэр манай клипний багийнхан болол зориг шулуурсан юм аа. Тэгээд өнөөдөр нээлт маш амжилттай, маш сайхан боллоо. Энэ уран бүтээлэг миний ээж тэмээчийн уран бүтээл нь хөгжмөн орлын ацталтын сандурч багших. Тэгээд шүлгэн төрийн шагналт, цалин ацталтын пүрүжийн прусернгийн шүлэг. Тэгээ энэ уран бүтээлийг анх ерөөсөө хийнэж бодоогүй. Эзэж надад тийм зүрх байгаагүй. Тэгээ сансар гэрэлт санал тавиад тэгээ би айгүй олон 2 жил ер нь татгалцсан юм а чадахгүй байх гэд айжсан яг үнэлэхэд айсан. Тэгээ за ер нь өөрийнхөө сэтгэл жанарт мөн өөрийнхөө дуулах тийм төрөл жанраар дуулъя гэд тэгээ жоохон юм сонгодог дуулгаж дуулсан. Энэ дууны бүтсэн домог бол манай хөгшний одоо өсгсөн их эмэг их байдаг. Тэгээ тэр эмэг ихтэй одоо манай хүн зориуд бичсэн байгаа. Тэгээ тэр эмээ бол энэ Баян Хонгор аймгийн хуучин жинс сумын нэгдлийн 1000 удаан тэмээг хариулдаг тийм одоо тэмээч хүн байсан юм байна. Их мундаг тийм чадaltaй хөгшин. Тийм сайхан одоо эмээдээ одоо зориулсан энэ түүхтэй дуу юм байгаа. Маш сайхан дуу учраас сайхан клип хийх хэрэгтэй. Тэгээ клип нь хүмүүст хүрэх хэрэгтэй. Энэ клипнээс авах юм, сурах юм, эцэг эхээ хайрлах хайрыг энэ клипээр дамжуулж Монголынхаа бас залуустууд хүүхэд багчуудад бас үлдээх юмсан гэж зорьсон манай студийнхан. Тэр утгаараа манай S Entertainment толгой маань клипний бүх санаа, идея зохиолыг гаргаж клип нь манай Монгол улсын ардын жүжигчин Цэрэн Давгай, Монгол улсын ардын жүжигчин Мөндөөргөө за одоо мөн Холливуудд гарсан дэлхийн миссийн шилдэг 11-т орсон манай мисс жүжигчин Баяр Цэцэг маань за Чойжулсрын маань энэ ингээд тоглосон. Анх бид нар нөгөө Мөндөөргөө ардын жүжигчин Мөндөөргөө ардын жүжигчин Цэрэн Давгай хоёрлоо уцтах гадар дууса хин ч уцтаж дийлэхгүй зориглохгүй нөгөө тэр хоёр том хүнээс ч сүрдээд тэгээд манай менежер Цэрэн Фунцэг маань за атгагч би уцтайгээ тэгээд манай энэ хоёр сайхан хүнийхээ зөвшөөрлийг авч ирсэн. Тэгээд бөөн баяр битгээд хамтарч ажиллахад үнэхээр их сайхан өөрөө сайхан дуулдаг, өөрөө сайхан бүсгүй хүчтэй чадaltaй тэр хоолой надад CD-гээ өгөө сонсгоход дүр зураг нь бол ээжийнхэн дүр зураг харагдаж л байсан. Тийм ч учраас энэ клипэнд маань та хоёулаа тоглож өгөөч гэж санал тавихад нь бид хоёр хоорондоо ярилцаад нэгэн зэрэг дуугаар орё нэр төрийн хэрэг байна сайхан дуучин шүү чи чадах хэрээрээ бид бас уран бүтээлд чинь нэмэр болъё гэж ингэж хэлээд орсон. Миний хувьд гэсэн тэмээчийн эмээтэй хүн. Тэмээчийн эмээгийнхаа өвөрт өсчөнд диж өдөө зэрэгтэй болсон. Тэгээд энэ дууг сонсох бүртээ тэр эмээ минь бодогддог, харагддаг, үзэгддэг. Тэгээд эмээтэйгээ уулзах шиг юм сайхан санагддаг. Дэлхийн хамгийн сүүлийн нүүдэлчд болсон монголчууд энэ өв соёлоо хойч үедээ төгөөд дэлгэрүүлэхэд ийм л дуу, ёс заншил, амьдрал ахуй, монгол аж байдлыг харуулсан бүтээл бол маш их үр дүнтэй гэж бодож байна. Энэ хөө уран бүтээлийг одоо манай Otgonjargal маань дуулж ингэж клип болгож урлагийн бүтээл болгож чинь богино хэмжээний одоо ийм сайхан бүтээл болгож ингэж хөргөж байгаа их баяртай байна. Клип үнэхээр сайхан таалагдлаа. Үнэхээр зохиол нь үнэхээр маш гоё одоо санаа шийдлийг олгосон байна гэж бодож байна. Otgonjargal бол улам олон дуу, улам олон дөрүүд
хүлээж байгаа. Отгон жаргал нэг талаасаа дуучин нөгөө талаас бол жүжигчин гэж хэлэгдэхүйц хүлээн шүрэгдэхүйц ийм уран бүтээлч болсон. Би тэгж боддог шүү дээ уран бүтээлчэнд муу хизээч юм хийж болохгүй. Тэгсэн дээр бол хийхгүйсэн дээр тий. Тэгж бодож эндөө хийсэн л дээ. Тэгээд хүмүүс төрсөнд аяга баяртай. Миний ээж тийм чинь 100-ны бүтээл шүү. Тийм 100-ны дугаар 100. 21-р 100 дуустал болдог. Дөрвүүдийн хувьд ч гэсэн үнэхээр шилдэг дөрвүүд байгаад бүх юм нь энэ өрдөөсөө цаанаас би нэг авшигтай гэжэлсэн тий. Энэ клип юм сайхан болоход бүх юм ингээд өөрөө дуун уран бүтээл нь юм сайхан сувраг, дуун сувраг босгосон уран бүтээл учраас бүх юм цаанаасаа сайхан бүттгэл юм билээ л дээ. Дуу зүгээр жаахан шидтэй тий. Бүр тийм авшигтай шүү дээ. Авшигтай тий. Тэр миний ээжийн тэмээч энэ төр бол нэг л арай л холоос болсон да. Тэгж бодсон шүү. Бид монголчууд ээжийн тухайд дуртай юм уу? Яг л энийг асууж байгаа юм гэхээр ээжийнхэн тухай. Миний аав намайг 5 настай ахт бурхан болсон. Тэгээд манай том 16-тай, би 5-тай гэдэг яг ингээд 6 хүүхэдтэй манай ээж үлдчихсэн. Тэгээд миний бүх уран бүтээл гурийнхаа яг ээжтэй зориулдаг шүү. Бүх юм. Ижидээ бичсэн захидал гэсэн ийм сайхан ээжийн тухай Отто Баянгын сайхан уран бүтээлийг анх бас ээжтэй зориулж хамгийн анхны миний уран бүтээлийн хамгийн анхны дуу болон мэндэлжсэн. Багасаа нөгөө ээжтэй аяг тусалдаг байсан. Тэгээд манайхан бүгдөө их сургууль төгсөөл тэр болгоныг ээж төлбөрөлн ганц бие хүнд маш чанга хүнд шүү дээ. Тэгээд мэдээж яг нөгөө 90 оны шилжилт энэ төргээд яг тухайн үед бүх Монголын ихэнх айлууд их хүнд амьдардаг байсан. Тэгээд тэрний дагуу бид нар бас яг тэр амьдралаар явсан. Хуушрны гуан зайшлуулдаг байсан. Хичээлээ тарангууд шууд гэртээ ороод цүнх номоотой ээжийн одоо гуан зэрэг өгдөг. Тэгээд ээж нь ганцаараа ажиллаж байгаа. Тэгээд нөгөө гурилын нийлт нь би аим сайн иддэг. Тэгээд тийм ажлыг оройж байгаа гэдэг 2 жил гарan яг энэ ажлыг хийсэн. Гэхдээ маш их хөр өгөөч бидний амьдрал төгсөн. Тэгээд эхнээсээ ахвалаа сургууль төгсөөд ах эгч нар маань ингээд дүү нараа ингээд буцаж эргүүлж хагаад тэгээд ер нь бол их гоё сайхан амьдрал тасцуулсан. Та манай ээж чанга хүн л дээ өдөөсөө миний охин нэг сайхан дуулжээ гэдэг ингээд хөвгтөө магтдаг шүү дээ. Манай ээж бүр хизээш тэгдэг. Тэгэл ээжийн амнаас үг унагна гэдэг бол миний хувьд бол амар том шалгуу. Хамгийн сүүлд хүн галуу гэдэг Монгол арданд ээж зориулж хийсэн. Тэгээ ээж харин өстой тэрэн дээр үнэхээр уйлсан. Тэгэхээр одоо ингээд тэр бас бүтээл болжээ. Сайхан дашаармаа. Хүүхдээ хасаа ээжээсээ нэг ч холдож үзээгүй учраас одоо ээжтэйгээ тэгэл бүхэл тасаа дуустал хамт амьдрна. Тэгээд би бас нэг зүйл дээр өөрөө чинь цааш тийм бодол ирмэлжил юм уу? Ямар байдгийг би тэр нэг хийж гаргүй хараад ч тэр юу одоо тэр ануу хатаг хараад ч тэр саяын тэр миний ээжийн тэмээчин гэл би үзэлтэй тэр мэрийгээ бодож байхад бол тийм би зүгээр юу шүү Voice Mongolia гэдэг хамтлагч салгаж ярьж байгаа юм биш шүү. Ганцаарчлсан уран бүтээл гэдэг юм руу тэр юм руу орвол илүү их юм гарах юм байна да гэсэн бодол өгдөө шүү дээ. Энэ тухай бодож байгаа юм би юу юм? Байлгүй яах вэ? Би өөр диплома яг нэг яг мюзикл буюу яг хөгжимт жүжиг диплом хамгаалж ирсэн. Соёлын сургуулийн төгсөхдөө. Тэгээ миний яг мөрөөдөл сайхан мюзиклд дуулах юмсан, мюзиклд гоцлол гол дүр бүтээх юмсан гэж хүсдэг. Тэгээд тэрнийхээ төлөө яг үрэх явж байгаа. Би саяны гоё юм сонслоо. Хаанаас сонсоо? Өөр Бээжинд том уран бүтээл оролцсон гэж тэр тухайд дэлгэрэнгүй яриач. За тэр нь хайр шин гэсэн тоороо мод гээд байгаль экологийг хүндрэлтэн байгалаа хамгаалах хэрэгтэй гэдэг утгаар тэгээд хөгжмийн зохиолын манай төрийн шагналт Жансан нараа багш маань хийсэн. Тэгээд маш гайхамшигтай бас гоё дөөр болсон. Мюзикл дөөр тэгээд Бээжингийн оркестр тоглосон. Бүтэн 2 сар бэлдээд 2 өдөр Бээжингийн хамгийн том театрт бид нар тоглоод 2 гол дүр соёлоо мөнхөө гэдэг. Мөнхөө гэдэг бол миний хайны жил тоглож байгаа. Тэгээд бүтээрээ гол дүр 2 хүүхэд маань байгаа. Тэгээд ингээд нэг гэр бүл яаж бүх амьдралаа зориулаад тэр байгаль ихэн төлөө тэмцэж байгаа гэдэг ийм сэдвийг хүндсэн. Анх удаа Монгол дуур, Монгол хүн дундад улсын тайзан дээр дуулж байгаа юм лээ.
том амжилт. Баярлалаа. Тий. Тэгээ нөгөө хүрээний хүүхнүүд нь өөрөх юм уу гэдэг шиг Бээжинг оркестрт маягтай дурнаж ирнэ. Оо янзын гоё. Гэтэ тэр нөгөө монгол хүний бүтээл учраас яг ингээд зохиолыг бол өөр монгол хүн зохиогоод яг шүлэг нь бол дуулж байгаа дуучдын бүх дуул тэр айр арамаасуудын бүгднийх нь үг нь жаагш өөрөө бичээд өөрөө хөгжмөн зохиосон. Тэгэхээр үнэхээр гайхамшигтай. Тэгэхээр их сайн үлээж авч гинэ. Маш сайн үлээж авсан. Бас тэгэж яг амгш сэтгэл төрж байгаа биз? Төрлөгөө яах вэ? Монголын дуучин да. Болж ирдэг. Өөрөө эхнийх нь альтан дээр ирж үтсэн. Ярих юмтай ярилцлага бас гоё байдаг шүү дээ. Одоо бас нэг юм асуунаа. За. Би одоо өөрийнхөө шүтдэг юм л асуугаад байгаа юм шүү. Отгойг уран бүтээлийг тодорхойлж олон сайхан бүтээлүүдийн нэг өнөн мөнгө их орон. Сэтгэлийн гişг гэдэг аялгуугаараа аяцаараа арт түмний бас юм хайртай бүтээл болсон байсан. Тэгээд шар багш санал тавиад энэ дууг дуу болгож дуулмаар байна. Отgonjargal чиний хоолойн зохин гэтээ шүлэг нь ингээд бүх хайрыг илэрхийлсэн байх хэрэгтэй гэж хэлжсэн. Хайр хаана гэдэг тэр бүгдийг энэ дунд оруулаарай гэдэг. Гоё шүү дээ. Тэгээд үлзий төгсгч шилэн бичсэн. Үлзий төгсгч гайхамшигтай. Шарав төв ярьж ирсэн юм. Энэ бүхтэй байвал гэдэг. Энэ бүхтэй бил мааланда үлзий төгсч гоё хийсэн дээ. Чийш гоё гаргасан. Том бүтээлчүүд ирвэл тийм ээ. Ингээд нэг тийм том юм сонсож байгаа юм шиг болж шин ингээд өөрөө чинь үнэн мөхөд болгоо. Хүмүүс их сайн хүлээж авдаг үгүй юу? Залуу хүмүүс их дуртай байдیں۔ Энэ дуунд тийм. Тэгээ бас нөгөө их орны хайрлахаар гэдэг бас залуустаа бас энэ дуугаараа бас өгч чадсан болов уу гэж боддоо шүү. Танаа охин чинь анаа тогсон тэгсэн. 4 настай байсан. Имчхай гүнжиний. Тийм үү? Тийм. Галдан бушхтын хамгийн хайртай гүнжийнхэн дөр. Гэтэ бүр маш сайн тогсон. Өөрөө тэнд дуртай. Дуртай. Тийм үү? Саадуулчил шүдэрчсийг болдоогийн тэр ирсэн үерэн зүгээр чи охиныгоо пробонд оруулсан юм яаш? Үгүй яг имчхай гүнжийн нөгөө бага насныхан дүрд хүүхд хайжсэн. Тэгээд манай охин бас ингээ зураг авалтан дээр очсон байсан чи. За байгаа хүүхдэд тоглуулж гэсэн чинь манай хүн бүр айгуу сайн тоглосон. Тэгээд шүдрэгч бүр шагнаад айгуу мундаг. Тэгээд нэг хэсэг бас урамшаад би ч гэсэн да би бол хүүхдийн хуралгуун болгоё гэж боддог байхгүй. Гэтэ нэг хэсэг яг тэр анаатан тоглосны дараа би охиноо бүр нэрэлж жүжигчин болгох юм билүү гэж бодсон шүү. За охин асуусан учраас би амьдралын тухай дийлэгжил таарах гэдэг. Яг уран бүтээл хий. Хүний ихнэр болохоо жаахан хойшин тавь гэсэн үедээ явж гин гэж би ойлгож байгаа. Тийм тийм. Тийм үү? Үн үү? Хийх юм амирх байна. Хийх юм амир. Уран бүтээл тий харин. Тэгэхээр чи нэг ийм үед уран бүтээлээ бодоод ингээ явж яхад нэг сонин мөн одоос их шугнаа их янз бүрийн ярина. Тэгнэрс ер нь нэг хэсэг аюух тэгэж ярьдаг байсан шүү дээ. Одоо тэгээ бас гайг болчиход байна. Тэгээд амархын тоглолтод дарах гээд нэг UV Palace-т. За. Тэгээ ахтаа хөтөлцөөд ороод ирсэн чинь битэрийн зургийг авч байгаа байхгүй юу? За тэгэл за Otgonjargal-ын одоо юу гэдэг те нөгөө учиртай залуу малуу гэл ингээл бичиж байгаа байхгүй. Тэгээд хамгийн инээдтэй нь манай бэрэгч нэг 10 жилийн багш идэг. Тэгээд багш нар нь гүйлдэж орж ирээ. Бямбай нараа энэ танаа нөхөртөө чи энэ үхий явд юм биш үү гэдэг. Оо за. Би тэрсэн хагыг тэгээд манай ихч яаж ингэж ярьж чадчихна та нар гээд тэгээд тайлбар хийсэн гэж байгаа байхгүй. Гэх мэтчлэн бол яг ингээ ярианд бол зөндөө ордог л да. Тэгтээ тэгээд үнэн гэдэг чинь өөрөө үнэтэйдэг. Үнэн гэдэг бол амттай. Бүх юм тэгэл цаг хугацаа харуулна. Би үрэх нэг шиг 200 гаруй дугаар хийш нэг хариулахгүй болно гэж нэвтрүүлэг хийдэж шүү дээ. Хариулахгүй байж болно зүгээр. Яриул ярьж болох юм. Өөрийнхөө ах шиг бодоод өөрийнхөө аав шиг хүнтэй гэж бодоод ярихад охины аав. За. Тий. Манай охины аав чинь хуульч мэрэгчлээ. Тэгээд яагаад одоо ингэж одоо би гэрүүлээсээ салсан бэ гэхээр дуулах хүссэн. Дуулахгүйгээд дуулахгүй гэдэг нэг юм яриа өрнөд. Тэгээд хамгийн сүүлд нь ээжрээ яг шийдвэр гаргуулсан л да. За зүгээр л ээж хүүгээс сонсоо. Тэгээд нөө 6 жил соёл урлагийн сурвалжид маш их сурсан. Бүр хонон үнж хичээлээ гэдэг. Бүр үнэхээр хичээсэн байхгүй юу. Тэгээд ээж минь ч гэсэн намайг дуулахыг хүсдэг. Тэгээд дуулна гэд. За ээж болохоор гэж байгаа. Би охиноогоо дуулуулна. Миний охин 6 жил маш их сурсан. Одоо сурсан эрдэм ард түмэндээ гарах хэрэгтэй. Тэгэхээр би охиноогоо дуулуулна гэд. Тэгэл ер нь битээр бол ингээд салсан л да. Жохоо амьдралын нэг дуулахгүйсэн бол одоо магадгүй 2-3 хүүхэд татсан. Явж байхгүйсэн байх гэж боддоо шүү. Гоцгоолоосныг бол тэгээд бас ганц нэг хүн танилцсан шиг гэдэг юм уу нэг тийм хүмүүс л зөндөл байгаа да. Арилахгүй гэж бодсон шүү. Лаг нууц асуусан. За бүр байхгүй бол бас жоохон
буруу болчих бах те. Тийм их бол биш ээ. Яг үнэ хэлгээд. Их бол биш гэдэг чинь гоё юм шүү дээ. Отгонжаргал төгний уран бүтээлд баримттай гол зарчим юу вэ? Миний болохоор юмыг аягүй сайн хийх хэрэгтэй. Хийхгүй л зөж битгий хий гэж өөртөө хэлдэг. Тэгээд өнгөрсөн жил цомгоо гаргасан анхныхаа тэгээд 13 дуутай цомог гарсан. Яг 13 жил дуучин мууладаг 13 жилийн дараа анхныхаа цомог гаргачаа. Тэгээд тэр нь нэг жилд нэг дуу хийсэн байлээ. Жаахан удаан байж магадгүй. Гэхдээ бүтээлүүд мань бол аяг үнэхээр сайн бүтээлүүд байдаг. Хайрлагын жаргал цомогт маань Монголын бүхий л одоо нэрт яруу найрагчид Монголын бүхий л суу бэлэгт хөгжмийн зохиолчдын бүтээлүүд одоо надаар дамжуулж их шиглэгдсэн байгаа. Тэгээд бас ийм сайхан уран бүтээлүүдийг намайг тоож бас надад зориулж бас бүтээж гисэн бүх гайхамшигтай тэр суу бэлэгт яруу найрагчид хөгжмийн зохиолчдоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Уран бүтээлд барьдаг сэдэв гэж юу? Миний уран бүтээлд дийлийнхэн дандаа их орны. Тэгээ би яг одоо өнөөдөр таньтаас ингээ ярилцж байгаад амар баяртай байна. Яг л би бас тань нэг дууны санал таймаар нэг өрөөхаа надад их өглөгч юм намалж юм гэдэг за. Надад нэг юм их шиглэнт их орон гэдэг юм уу, их шиглэнт Монгол орн гэдэг юм уу те. Нэг тийм сайхан нэртэй яг нэг тийм дуу хэрэгтэй надад. Яг үнэхээр эрдэс итгэж ихгүй байна. Тэгээд маш их баяртай байна. Сар шинэ өмнөхөр надад их сайхан зүйл тохиолддог л да. Тэрний нэг юм болоо гэж бодож байна. Гэхдээ хамгийн түрүүнд төрүүлж гисгсэн намайг бий болгосон ээж аавдаа баярлалаа. Тэгээд энэ сайхан дуучин гэдэг эрхэм малдрыг ард түмэнд хайрлагдахын сайхан хүндтэй нэр үндийг надад бэлгэлсэн, хайрлсан, ич орлогч маш их баярлалаа. Би одоо гараашд багш руу явна. Одоо их гоё яруу найраг байдаг шсэн манай их алдартай яруу найрагчийн Алтан гацоодон зүгийг заана гэж. Тийм учраас миний хүүгийн уран бүтээл амьдралын замыг улам одоо гэрэлтүүлж гэгэрүүлж бүр ингэж тэнгэрлэг сайхан дээшин зааж өгөх юм байна л да. Тэгээд одоо энэ сайхан охиныг төрүүлсэн ээж аавд нь бас баяр талархлаа илэрхийлье. Ийм гоё авьяастай, ийм сайхан царайдаг, ийм охиныг бас төрүүлж миний шав болгож ингээд өгсөн явдал би маш их баярлж байна. За яах вэ ингээд бэлэгдлэн бодоод яг ингээд нэг заавал төр засгаар шагнагдах хэрэгтэй гэдэг тэр нэг бэлэгдлийг бодвол мэдээж шагналдаг бол сайхан зүйл. Залуу хүмүүст өгж байгаа гэдэг утгаараа биднийг илүү их юм хийгээсэ те одоо хийж байгаас илүү их юм хийгээсэ гэж хүч урам зориг өгдөг тийм шагнал юм болоо гэж би боддیں۔ Түүнээс бол авчаад ингээд юу ч хийхэ болоод ингээд суучна гэсэн үг биш. Эсрэгээр биднийг бүр ингээд хурцлж байна. Эсрэгээр биднийг шахчихна гэж би ойлгодог. За одоо би нэг гоё юмар орно. Одоо тоглолт хийх гэж байна. Отгонжаргал тоглоно гэдэг бол надад л баяр. Энэ тоглолтод мөн ч гоё тоглолт болно да. Бас нэг бодож байгаа энэ тоглолтын тухай ярил тийм ээ. 2012 оны 2 сарын 11-нд Өнмөхөр ингээд тоглолтоо маш том хэмжээнд хийжсэн. Тэгээд 6 жилийн дараа одоо 2 дахь би дасан том хэмжээний тоглолтоо хийх гэж байна. Тэгээд надад бол ингээд энэ тоглолт бүр ингээд одооноос бүр ингээд догтлоод бүр ингээд эхэлсэн. Тэгээд ямар ч хэлсэн маш сайн тоглолт хийх ёстой. Бид одоо маш сайн бэлтгэх ёстой. Тэгээ олон тоглоомч бас нэг бодлоо их сайн. Хоёрдугаар тэгэл тэр гайхамшигтай дуунууд дуулагдана гэж бодохоор тэгээ нэг бөхөр юм бол нэг эд ирэн дээрээ байгаа. Эд онгодтой байгаа үедээ тоглолт их бас гоё байдэн шүү дээ. Зүгээр ер нь би ингээд өөрөө дууны яруу найрагч болоод ч тэр өөрөө уран бүтээлч болоод тэр яг одоо энэ Монголын урлагт ингээ хамтарч энэ олон сайхан залуучуудтай мөрс ирэлцээд болохоор үзэгчтэй хамтж ялгээд би л отоогоо маш шивтдэг. Уран сарын 6-нд бол тэр гоё тоглолт боллоо. Отоог сонсох үдшиж гэж бид нар бодох хэрэгтэй. Ер нь концерт бол тэр хүнийг сонсох ороо юм шүү дээ. Тийм ээ? Үзэл бодлын, сэтгэлийн, авьяас тийм ээ? Философи отоогоо урах тийм ороо болно гэж итгэж байна шүү дээ. Тэгээд тоглолтын дээр нь бас их сайхан уран бүтээлчд, зочин уран бүтээлчд хүрэлцээ юм. Ноцлч. Тийм ноцлч. Маш сайхан уран бүтээлчд юм ээ. Тэгээд бас үзэгчдтэй гоё бэлэг сюрприз байна. Тэгээд би саундынхан маань яг 100% гартж хийж байгаа. Тэгээд
Эдих сурчтай сайхан. Тийм байлээ. Бүр үнэхээр мундаг юм лээ. Би бүр ингэ төсөөлөхгүй. Тэгээ одоо айгуу гойгоо ингэ шийдлүүд, айгуу гойгоо зохиомжууд гарч ирж байгаа байхгүй юу? Ингэ ярилцаад тэр бүр өстэй хөөх юм бид юм уу? Хөөх юм бид юм гэж гайхаж байгаа байхгүй юу? Тэгээд өөрөө ч гэсэн яг үнэхээр бас амар одоо их тогтолж байна. Би чи манай болдооч болдын продакшн шүү дээ. Тийм би санд. Энэ хүмүүсийн хийж байгаа. Хамастаны болдоо шүү дээ. Бас би их нэг би продакшн шүү дээ. Бас болдог байхгүй. Үгүй манай болдын гэдэг. Тэр гайхамшигтай хөтөлбөрөд хийж байгаа. Тэгээ бас эн чинь өөрөө том урлаг хийж байгаа юм шүү дээ. Тийм. Тэгээд бүхэн өргөгийг чинь бас дуурна гэдэг чинь хэцүү шүү дээ. Спортын газрыг тэгээ маш сайхан дууралтай юм хөгжмөн бүх юм. Би сая дуурдаг болсон байлээ. Харин тийм дуурдаг болчиход байгаа тийм бас. Гоё дуурдаг. Таныг төрөмж сайжирсан байна. Дуурхад бол тэгэл хааж тоглож байгаа шүү. За тэгээд баярлалаа. Ануу хатанд хайртай үзэгчид, Бурч Отgonjargal сонсогчид бүх үзэгчдийг хайрлагын жаргал концертанд ирж үзээрэй. Тоглон суугаарай, таалан болгоогоорой. Тэр болгон болдоггүй маш өөрмөц бөгөөд их чансаатай сайхан тоглолт болох гэж би бодож байгаа. Олон улсын эмэгтэйчүүдийн байраар тохиолдуулж хийж байгаа энэ тоглолт маань Монгол бүхэн өргөнд 3 сарын 6-нд 19 цагаас болно. Үзэгчтэйгээ Монголынхаа ард түмнийг тоглолтод байна хүрэлцэн ирээд энэ сайхан Монголынхаа суу бүлэгт хүмүүсийн бүтээлүүдийг бас сонсоосой гэж хүсэж байна. Тэгээ та бүхнийг бас урьж байна.